холбогдож өрнсөн зарим үйл явдлын талаар тайлбар хүргье. За хэвлэлийн эрх чөлөөний өдрийг нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн анх шийдвэр гаргаж 1993 оны үеэс эхлээд жил бүрийн 5 дугаар сарын 3-нд дэлхийн нийтэд бүх улс орон даяар тэмдэглэж байгаа. За ер нь энэ өдрийг тэмдэглэх санаачлагыг анх Африкийн төлөөлөгчид гаргасан гэж үздэг. За тухайлбал 5 дугаар сарын 3-ны өдрийг тохиолдлоор сонгоогүй гэж үздэг. Өөрөөр хэлбэл 1991 оны тухайн өдөр за Африкийн орнуудын чөлөөт хэвлэлийн төлөөлөгчид чуулж дэлхийн улс орнуудад хэвлэлийн эрх чөлөөг анх уриалж байсан байна. За энэ дагуу нэгдсэн үндэсний байгууллага холбогдох шийдвэрийг гаргаснаар жил болгон түүхэн өдрийг тэмдэглэж байгаа. За Монгол улсын хувьд бол бусад улс орнуудын нэгэн адил бас хэвлэлийн эрх чөлөөний өдрийг жил болгон тэмдэглэж байгаа юм аа. За энэ жилийн хувьд хараат тус сэтгүүл зүй гэсэн сэдвийн хүрээнд хэвлэл мэдээллийн салбарынхны өргөн бүрэлдэхүүнийг хамруулсан форум болоод байна. За форумыг сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэл зохион байгуулсан. За нэгдсэн хэвлэлийн ерөнхийлөгч Мант хоёр чуулганы үеэр бас үг хэлж байр сууриа илэрхийлээд байна. За ер нь бол зөрчлийн хуулиар сүүлийн үе сэтгүүлчдийг шүүхгүйгээр ялж байгаа байдал бий болж байна. За энэ хууль засагдах байх гэдэгт найдаж байна гэдгийг Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн удирдлага илэрхийлээд байна. За хэвлэл мэдээллийн нийт 15 байгууллагын төлөөлөл нэгдэж зөрчлийн хуулийн холбогдох заалтыг хүчингүй болгох хасах саналыг хууль зүйн дотоод хэргийн хаамд уламжилсан. За цаашид хууль тогтоогчид асуудлыг авч үзэн байхаа гэдэгт найдаж байгаагаа илэрхийлээд байна. За бас өргөн нэвтрүүлгийн хууль гаргах шаардлага бий болж байна. За бас хэвлэл мэдээллийн хэрэгслийн хувьцаа эзэмшигчид за ер нь бол эздийг ил тод болгох ёстой, санхүүжилт нь ил тод нээлттэй байх шаардлагатай. Ингэж байж сэтгүүл зүйд хараат тус байдал бий болох юм аа гэдэг тухайн асуудлыг Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн удирдлага илэрхийлээд байна. За мөн улсын их хурлын дарга Зандан шатар Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх нар сэтгүүлчдийн форумд хандаж бас илгээлт ирүүлсэн. За тухайлбал ерөнхийлөгч Баттулгын хувьд хүний эрхийн түгээмэл тунхаглал болон иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын гэрээ конвенц. За мөн Монгол улсын үндсэн хууль заагдсан хүний үзэл бодлоо илэрхийлэх эрх хэрэгчлөө хамгаалахын төлөө бид нэгдэж нягтрах ёстой юм аа гэсэн байр сууриа илэрхийлээд байна. За бас нөгөө талаар ер нь бол хэвлэлийн эрх чөлөөг илүү бэхжүүлж хамгаалахын тулд хариуцлагатай сэтгүүл зүйг төлөвшүүлэх учиртай гэж төрийн тэргүүн үзэж байна. За Монголын сэтгүүл зүйн салбараар углагддаг хүн болгон ер нь энэ болгоныг хариуцлагатай байдлыг илүү ухамсарлаж мэрэгжлийн ёс зүйтэй сэтгүүл зүйг хөгжүүлэх. За нийгмийг хариуцлагатай мэдээллээр хангаж байх. За нийгмийн сүлжээнд их мэдээллээс тэр дундаа хуурамч мэдээллийн урсгалд анхаарлаа хандуулж мэрэгжлийн сэтгүүл зүйг хөгжүүлэхэд анхаарах ёстой гэдгийг төрийн тэргүүн сануулж байна. За нийгмийн сүлжээний зааг ялгааг бол гаргах ёстой. Өөрөөр хэлбэл олон түмнийг соён гэгэрүүлэх үйлсэд хэвлэл мэдээллийнхэн голлох үүрэгтэй байх ёстой юм аа гэдгийг төрийн тэргүүн сануулад байна. За улсын их хурлын дарга Зандан шатрын хувьд хараат бус мэрэгжлийн ёс зүйд суурилсан эрүүл сэтгүүл зүй Монголд юу юунаас илүү үн цэнтэй чухал болоод байна гэдгийг сануулж байна. За шударгаас алдагдж байгаа авилга албан тушаалын гэмт хэрэг нийгмийг хөгжил дэвшлийн ирээдүйг бохирдуулж байгаа нь үнэн юм. За тиймээс хуулийг үл тоомсруулдаг, ард түмний халагчилдаг байдал ердийн үзэгдэл болж байна. За хууль шүүхийн байгууллага хэсэг бүлгийн хүсэл шуналаа гүйцэлдүүлэх юм хэрэгсэл болж хувирлаа гэсэн яриа олон жилийн туршид үргэлжилсэн. Тэгэхээр Монголын асар их эрдэс баялаг бас цөөн гэр бүлийн эрх мэдэлд төвлөрч байна. Амжиргааных нь гол эрх үүсвэр болж байна. За энэ байдлыг зэгцлэх цаашдаа нийгэмд шударгасыг тогтооход хэвлэл мэдээллийнхний үүрэг оролцоо чухал юм аа гэж улсын их хурлын дарга үзэж байна. За хамгийн гол нь хариуцлага сахилах хаа сайгүй алдагдж байгаа. Нийгэмд ёс зүйтэй байдал өгөөлөгдөж байна. За энэ болгоныг засах, залруулах, шударгасыг тогтоох, за гагцгүй хуулийн засаглалыг бэхжүүлэх, хуулийн тогтолцоог бүрдүүлэхэд бол хэвлэл мэдээллийнхний үүрэг оролцоо чухал гэж улсын их хурлын дарга тайлбарлаж байна. За гэхдээ дөрөв дэх засаглалынхан болох Монголын сэтгүүл зүйн сэтгүүлчид хэвлэл мэдээллийн байгууллага энэ болгоны төлөө төр засгийн удирдлагуудаа хамтарч ажиллаж хүчээ нэгтгэх ёстой гэсэн дагуулга санааг улсын их хурлын дарга Зандан шатар илгээлттэй дурдсан байна. За ерөнхий сайд хүрэлцэхүйн хувьд мөн илгээлт ирүүлсэн. За ерөнхий сайдын илгээлтэд дурдсанаас үзвэл дэлхийд дахинд технологийн дэвшлийг дагаж мэдээллийн асар их өөрчлөлт гарч байгаа. За шинэ
одоо урсгал бий болж байна. За хүн болгон нийгмийн сүлжээг ашиглаж үзэл бодлоо одоо бас чөлөөтэй илэрхийлдэг байдал одоо нэлээд нээлттэй болсон. За мэдээллийн энэ их одоо орчил дунд бол мэрэгжлийн сэтгүүлчдийн хараат бас мэрэгжлийн одоо ёс зүйтэй үнэн бодит их сурвалжаас олж авсан мэдээллийн үн цэн ач холбогдол одоо улам бүр нэмэгдэж байна гэдгийг одоо ерөнхий сайд хүрэлцэх илгээлттэй дурдаад байна. За сэтгүүлчд бол одоо төр засгийн бодлого үйл хэргийг нийтэд одоо сурчлан таниулах, за түүнийг хэрэгжүүлэхэд гарч байгаа алдаатай болгон шүүмжлэлтэй хандаж залс залруулахыг анхааруулж чаддаг ийм нийгмийн гол түүчээ болдог хэсэг юм аа. За тиймээс одоо цаашд ч гэсэн одоо төр засаг ер нь ард түмнийг холбох одоо гол гүүр нь одоо хэвлэл мэдээллийг байх ёстой. За нийгмийн эв нэгдлийг одоо хангахад бол үнэлж баршгүй хувь нэмэр оруулах ёстой юм аа гэдгийг засгийн газрын тэргүүн дурдаад байна. За засгийн газрын хувьд бол цаашид одоо Монголд хэвлэл нийтлэх эрх чөлөөг хангах, хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлчдийн ёс зүйтэй хариуцлагатай нөхцөл байдлыг бүрдүүлэх, мэрэгжлийн сэтгүүл зүйг бий болгох, за хараат бус байдлыг одоо хангах чиглэлд одоо боломжтой бүх хэлбэрээр одоо дэмжиж анхаарч ажиллах болно гэдгийг засгийн газрын тэргүүн мэдэгдээд байна. За энэ удаагийн форумд оролцсон хэвлэл мэдээллийн ажилтнуудын хувьд ч бас тодорхой саналуудыг гаргаж байгаа. Ер нь одоо нийгэмд хариуцлагатай ёс зүйтэй мэрэгжлийн сэтгүүл зүйг одоо хөгжүүлэх цаг болсон. Энэ болгонд одоо чиглэсэн тодорхой өөрчлөлтийг хийх ёстой. Хэвлэл мэдээлэл хөрөнгө санхүүгийн асуудал нь одоо шийдэгдэж чадаагүй, бие даа чадаагүй нөхцөлд хараат бус байдал нь хангагдаж чадахгүй гэж одоо зарим төлөөллүүд сануулж байна. За ер нь бол одоо ёс зүйтэй хариуцлагатай мэрэгжлийн сэтгүүл зүйг төлөвшүүлж байж нийгэмд одоо шударга ёс тогтох юм. За хууль эрх зүйн орчныг бас боловсронгуй болгох ёстой. Хэвлэлийн эрх чөлөөний тухай хуулийг одоо шинжлэх шаардлагатай байна. За бас өргөн нэвтрүүлгийн хууль гаргах хэрэгтэй байгаа. За нийгмийн сүлжээний тухай хууль эрх зүйн орчныг бас боловсронгуй болгох авч үзэх. За шинээр одоо хууль гаргах шаардлагатай гэдэг тухай асуудлыг ч төлөөллүүд хөндөж байгаа юм. За одоо форумд оролцсон хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөллүүдийн яриаг үзэгч та бүхэнд хүргэж байна. Асуудлаар дүүрэн сэтгүүл зүй байна одоо. Зүйн бол өнөөдөр одоо Монголын сэтгүүл зүй хаавай хаашаа явах ёстой, цаашид яах вэ гэдгийг энэ асуултад одоо бүрэн хариу бүрэн биш юм аа гэдэг яхан голчтой сайн хариу гарвал зүгээр байна. Тэгээд тэрийг дараа нь хэрэгжүүлвэл бүр сайн байна. Асуудлаар дүүрэн сэтгүүл зүй байна. Нэг хоёрдугаарт мэрэгжлийн болох хэрэгтэй байна. Төрөлж хэрэгтэй байна. Улс төрийн сангид байх хэрэгтэй байна. Санхүүгийн хувьд бие даах хэрэгтэй байна. Хэвлэл мэдээллийн менежментийг хөгжүүлэх хэрэгтэй байна. Ингээ яриад ивэл их юм байна л да. Тэгээд чанартай сэтгүүл зүй, хариуцлагатай сэтгүүл зүй, ёс зүйтэй сэтгүүл зүй одоо чухал байна. Энэ тухай ярьдаг цаг болсон. Ярихгүй бол болохгүй шиг байна. Тэгэхээр чөлөө хэвлэл гэдэг бол галзуу нохой биш. Чөлөө хэвлэл мэдээлэл харин одоо watchdog буюу хотч нохой байх ёстой. Хүн өнөрөө дайраад юм руу өсчээд урж тасч гал байж болохгүй. Сэтгүүлч минь яллагч биш. Тэр зөв, энэ буруу, тэр гэмтэн, энэ одоо гэмгүй гэдгийг бол сэтгүүлч хэлэхгүй. Сэтгүүлч яах ёстой гэвэл яс үннийг л ярьж мэдээлэх ёстой. Тэрийг хэлдэг газар бий. Тэр гэмтэн мөн эсэх зөв буруу эсхийг бол шууд айлдаад байж болохгүй. Энэ бол сэтгүүлчин хийдэг ажил биш. Тэрийг хийдэг газар бий. Хууль шүүхэх хүн гэмтэг юмгүйг. Тэгэхээр одоо сэтгүүлчид энэ экзектэй үед уулна бол хүн байх ёстой байна. Би түн биеэр үртэн үрээрээ гэсэн хинийч тухай ярьж үчлээ гэсэн одоо миний л адил хүн гэж манай төдөв нэг хэлсэн байсан хүмүүний хамгийн өндөр дээд албан тушаал бол хүн байх явдал гэж. Энийг би одоо өнөөдөр зориуд давтаж хэлж байна. Хүмүүний хамгийн өндөр дээд эрхэм албан тушаал бол хүн байх явдал гэж. Энэ тал дээр бол бас алгадаж байгаа юмнууд их байна. Өндөр дээд ёс суртахуун бол одоо тэнцвэрт хэвлэл мэдээллийг хэрэгжүүлэх гол гагцаас бол
high ethical standards are key to balance the reporting. Нөгөө талаар хэвлэл мэдээллийн менежментийг хөгжүүлж бие даасан халаат тус байх хэрэгтэй. Санхүүгийн хувьд бие даагаагүй. Одоо яаж хараат бус болох вэ? Мэдээллийн менежментийг хөгжүүлэх хэрэгтэй. Хэвлэл мэдээллийн менежментийг. Нэгд хоёр талаа энэ бүхнийг одоо чөлөөт хэвлэл хөгжүүлнэ гэж байна бид. Чөлөөт хэвлэл бол чөлөөт хүн ардл гэсэн үг шүү дээ. Хараат тус сэтгүүл зүгээд олон жил ярьж байгаа. Гэхдээ өөр бусдаа сайхан сэтгүүлч нар өөрсдөөс л айх хэрэгтэй л дээ. Өөрсдөө хэр ур чадвартай байна. Тэрээс л бүх юм шалтгаална шүү дээ. Тэрнээс өөрсдөө ёс зүйтэй, өөрсдөө ур чадвартай байвал хинээс ч хараат тусаар үйл ажиллагаа явуулах боломж бол энэ нийгэмд байгаа гэж хардаг. Хараат тус сэтгүүл зүй гэдэг бол ерөөсөө мэрэгчлээ зөв сонгосон сэтгүүлч, мэрэгчлэлтэй хайртай сэтгүүлч гэлээ. Тэгэл ийм л байх юм бол хараат тус байх бүрэн боломжтой. Би болж байгаа энэ явцыг харахад ерөнхийдөө улс төрийн нөхцөл байдлын эндээ их дамгаа орсон. Улс төрчид хэвлэл мэдээллийн байгууллага ч юм уу энийг тэгээ дараа нь сонгуульт үйл ажиллагаанд болоод аливаа өөрийнх нь эсрэг одоо үйл ажиллагаа явагдаад тэгэхээр тэрийг хамгаалах байдлаар ашигладаг ийм тогтолцоо нэлээдгүй ажиглагдаж байна л да. Тэгэхээр яг энэ хэвлэл мэдээллийн салбарт мэрэгжлийн тал руу н оруулаа улс төрийн байдлыг эндээс нь жоохон ялгаа салгаа авчвал хараат тус сэтгүүл зүй байх юм болов гэж. Сэтгүүлчийн гал тогоонд чанагдаад 30 хэдэн жил боллоо. Манай сэтгүүл зүйн түүхээр бол 100 жил гэдэг. Дэлхийн хэвлэлийн эрх чөлөөг тоолвол бараг 200 хэдэн жил гэдэг. Ингээ бодохоор бол бид нар бол сэтгүүлчид бол дандаа л эрх чөлөөг эрен хайж авдаг. Хэвлэл нийтлэхийн гол дэвсгэр бол эрх чөлөө л байдаг. Тэгэхээр энэ эрх чөлөөг эдэлж эрх чөлөөнийхөө төлөө тэмцэнэ гэдэг бол альва юм бүхнээс хараат байх. Хараат байна гэдгийг бол манайхан одоогоор их ярьж байгаа. Энэ хараат байна, хараат тус байна гэдэг дээрс их маргаж байгаа. Миний бодлоор бол иргэнийхэн эрх чөлөөг хангаж, эрх чөлөөг иргэнийхэн үг хэлэх сэтгүүлчдийн хэвлэл нийтлэх эрх чөлөөг л бүрэн хангаснаар энэ хараат тус байдал бий болдог. Өнөөдрийн хувьд бол манайх яг ямар ч байсан бас сэтгүүл зүйн маань хараат тус чиглэлөөгөө явж байгаа. Гэхдээ хуучин нийгмийн одоо тэр хараат байдлаасаа бол салаад шинэ нийгмийн хараат байдал руу орж байгаа. Энэ юу гэхээр энэ дэлхийн нийтээр энэ юу гэхээр одоо мөнгөний боолчлол, үзэл бодлын боолчлол, эрх чөлөө хагас байх энэ зэргийн хараат байдал руу одоо гулсан орж эхэлж байна. Энийн эсрэг бол одоо бид тэмцэж байгаа, энийг ярьж байгаа бол хараат тус гэдэг. Тэгэхээр энийг хаанаас анх гэхээр нийгмээсээ ч тухайн одоо тэмцэгчийн байр суурь эзэж байгаа сэтгүүлчилж энэ бүхнийг хангах улс төр манай энэ засаг төрийн бодлого тэр дундаа одоо эрх чөлөөг эрхэмлэн дээдлэлт хууль гэж хуулийн хүрээнд л ажиллаж чадах юм бол хараат тус гэдэг арилна. Тэгэхээр сайн хуультай болж иж энийг бид хангаж чадна. Тэгэхээр өнөөдөр бид нар бол энэ нэг хуульчилж баталгаажуулж энэ хараат тус байдлаа ялган салгаж сурах хэрэгтэй. Эний төлөө тэмцэх хэрэгтэй гэж бодож байна. Холбоо байр сууриа нэгтгээд өргөн нэвтрүүлгийн хуулийг бол явуулах нь зүйтэй гэж үзсэн байж байгаа. За хоёрдугаар гэх юм бол одоо түрүүн бас илтгэлүүд дээр мөн дурддагдж байгаа телевизийн салбарт өөрөө боловсон хүчний маш их дутагдaltaй байгаа. Тэгэхээр ер нь бол одоо хамгийн сүүлийн авсан судалгаагаар бол гадаадын ихтэй сургууль төгсөж ирсэн манай энэ салбарын төгсөгчд гэх юм бол одоо жилд нэг 23 цоогоор хэмжигдэж байгаа жишээтэй тийм. Монгол улсад боловсрал яг энэ чиглэлээр боловсрал эзэмшиж байгаа сурагчдын тоо гэх юм бол 200 гаруй байж байгаа тийм. Тэгэхээр энэ дээр одоо инженер, техникийн албаныхан, за тэгээд мэрэгжлийн сэтгүүл зүйн одоо боловсон хүчний дутагдалт бол энэ салбар маш их ороод байна. За тэгэхээр манай салбар өөрөө одоо яг юм байдлаар өргөн нэвтрүүлгийн Монгол орон даяар үйл ажиллагаагаа явуулдаг. За 18 телевизээс гадна хөдөө орон нутгийн 85. За тэгээ кабелийн ингээд нийтдээ одоо 156 телевиз байж байгаа тийм. Тэгэхээр энд бас ингээд эдгээр төгсөгчд нь бол хангалттай боловсон хүчний болж чадахгүй байна. За тэгэхээр энэ хоёр зохицуултыг хамгийн сайн хийж чадах юм бол ер нь бол нөгөө Монгол хүмүүсийн үзэгчдийн хүсээд байдаг тэр хамгийн одоо соён гэгэрүүлэх, танин мэдүүлэх тэр контентууд бас үйлдвэрлэгдэж гарах юм. Тэгэхээр эдгээр асуудлуудыг л ер нь бол шийдвэрлэх нь телевизийн холбооны хамгийн том зорилт болчиход явж байна. За хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тос суурь хуулийг шинчлэх одоо ажлын хэсэг бол хууль зүйн яамн дээр байгуулагдсан ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр энэ хүрээнд манай салбарын сэтгүүлчид ялангуяа хэвлэл мэдээллийн байгууллагууд, мэрэгжлийн байгууллагуудын санал бодол маш чухал байгаа гэж харж байгаа. За ер нь бол энэ суурь маань 1998 онд батлагдсан хуулийг маш нэлээд өргөн хүрээнд дэлгэрүүлж олон асуудлуудыг оруулах юм зорилготой манай суурь хууль байгаа
учраас бид бүхэн их онцгойлон анхаарах хэрэгтэй. Энэ хуулийн дээр сэтгүүлч редакцийн хараат ус байдал, хэвлэл мэдээллийн байгууллагын одоо санхүүгийн болоод эзэдийн ил тод байдал, за мөн одоо хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалтын байгууллагын одоо дархлаа, энэ одоо эрх зүйн баталгаа гэх мэтчил маш олон зүйлүүдийг бол бас тусах шаардлагатай байхаа гэж харж байгаа. Тэгээд энэ одоо хилцүүлгийн шатандаа бол энэ 19-20 онд бол нэлээд идэвхтэй өрнөх баг. Тэгээд одоо манай салбарынхан маань нэлээд ажил хэрэгчээр энэ хуулийн төслийн одоо саналыг боловсруулахад ажилд оролцох хэрэгтэй хаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг зүйлийг маш олон хөндөгдөж байгаа нэг зүйл нь бол яг энэ улс төрчдөөс хараат бус байх, за мөн эдийн засаг мөнгө санхүүгийн асуудал нэлээд одоо яригдж байна. Тэгэхээр энэ дээр та яг ямар байр суурьтай, тухайлбал сэтгүүлч хүний цалинг нэмэх ёстой мó? За эсвэл энэ салбарын одоо хөрөнгө төсвийг өөр энэ хуулийн эрх зүйн орчинд бас шийдэж хамгийн түрүүнд хэвлэл мэдээллийн салбарын хөрөнгө оруулагч эзэд нь ил тод байх ёстой гэдэг зүйлийг сая форум дээр ч гэсэн хэлж байна те. Энтэй бол санал нэг байна. Яагаад тэгэхээр хэвлэл мэдээллийн энэ зах зээл салбарт хийн хөрөнгө оруулж хаанаас энэ санхүүгийн дэмжлэг ирж байгаа нь ил тод биш бол бид нар нөгөө хараат ус сэтгүүл зүг хөгжүүлэх ямар ч боломжгүй. 2016 онд Тэвлийн хүрээлэнгээс хийсэн хэвлэл мэдээллийн эзэдийн ил тод байдлын судалгаагаар бол 40 гаруй одоо хэвлэл мэдээллийн томоохон редакц зуудад одоо хөндлөнгийн мониторинг хийхэд бол тэрний 80 гаруй хувь нь бол улс төрийн хамааралтай гэж үзсэн. Тэгэхээр энэ дээр манай одоо томоохон хэвлэл мэдээллийн редакцуудын гол одоо эзэмшигч нь бол улс төрчид байна гэж харж байгаа. Тэгэхээр улс төрчид хин одоо аль суваг дээр хэдэн хувийн хувьцаа эзэмшиж байгаа юм бэ гэдг нь өөрөө ил тод байж бид нар энэ хариуцлагыг сэтгүүлчд болоод редакцаас бас шаардах ёстой. Тэгээд яг энэ хуулийн дээр бол хөрөнгө оруулагчид байхыг бол үгүйсэхгүй те. Энэ нь ил тод байна. Дээр нь хөрөнгө оруулагч болоод редакцийн хоорондын одоо гэрээ бол байх шаардлагатай. Хөрөнгө оруулагч бол редакцийн одоо өдөр тутмын үйл ажиллагаанд яг сэтгүүл зүйн үйл ажиллагаанд бол хөндлөнгийн нөлөөлөл үзүүлж ямар нэгэн цензур тавих ёсгүй гэж харж байгаа. Тэгээд ялангуяа бид нар одоо энэ сонгуульд өгч байна. Тэгэхээр энэ одоо хараат тусаар редакцид ажиллаж яг мэргэжлийн сэтгүүл зүйн хийх энэ боломж бололцоог бол бид нар хууль эрх зүйн хувьд нь бас баталгаажуулж өгөх ёстой хаа гэж харж байгаа. Нөгөө талаас энэ дээр одоо цахим орчинд байгаа сэтгүүл зүй гэх юм уу тийм ээ? Одоо маш олон мэдээлэл донд иргэд маань төөрөгдөж байна. За нөгөө талаас сэтгүүлчд бас яг энэ цахим орчинд сэтгүүлч хүнийхээ үргийг гүйцэтгэхгүй байна гэдэг зүйлийг бас хөндөгдөж байна л да таны хувьд. За мэргэжлийн сэтгүүл зүг хамгийн их бүдгөрүүлж байгаа нэг зүйл бол сошиал медиа, цахим орчин одоо сошиал медиа байна тийм. Сошиал медиа бол энэ иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх, мэдээлэл хуваалцах юм талбар. Сэтгүүл зүй бол сошиал медиаг мэргэжлийнхээ үйл ажиллагаанд одоо их сурвалж авах мэдээлэл олон хүнд хүргэхэд бол одоо ашиглаж байгаа тийм. Гэхдээ сошиал медиа дээр явж байгаа мэдээлэл бол мэргэжлийн сэтгүүл зүй биш юм а гэдэг бол маш тодорхой. Эргээд энэ одоо холилдсон одоо уншигч үзэгчдийн хувьд хэн нь одоо үнэн зөв мэдээлэл хүргээд байна вэ гэдэг бол сошиал дээр маш бүрхэг болж байна. Хуурамч худал мэдээлэл маш ихээр төгөж байгаа. Энэ асуудал маань эргээд мэргэжлийн сэтгүүлчдийн нэр хүндэд маш халтай байгаамаа. Тийм учраас сэтгүүлчдээ сошиал медиа руу бас хэтэрхий битгий дурлаараа тий. Хэрвээ тэнд ажиллалаа гэд сошиал медиа дээр ажиллаж байгаа хэрвээ тийм бол ёс зүйн хэмжээ танд нэг л одоо адил хүчинтэй шүү. Редакцтай барьдаг редакц дээр та хэн нэгний тухай тэнцвэргүй мэдээлэл явуулахгүй, үзэл бодлоо хэд тулгахгүй тий. За хүнийг гүтгэж доромжилт нэр хүндэт нь халдахгүй гэдэг энэ ёс зүйн үндсэн зарчим үйлчилдэг бол сошиал медиа дээр ч гэсэн та сэтгүүлч та энэ зарчмаа бариач ингэж та мэргэжлийнхээ үндсийн дархлааг бол бий болгож чадах юм аа. Тэгэхээр энэ сошиал медиа дээрх өөрийн зохицуултыг бол редакц болоод хэвлэл мэдээллийн зөвлөл бол хамтарч аягуулсан хэрэгжүүлэх ёстой тий гэдэг дээр бол байр суурьтай. Тэгээд яг одоо сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагааг сошиал медиад явуулахад бол хуулиар биш өөрийн зохицуулалтаар л шийдэгдэнэ. Тэгээ нөгөө хэлэхэд эхлээд сэтгүүл зүйн салбарынхан тэр хамтарч эвтэй баймаар байгаа юм. Бүгдээрээ хамтдаа нийлж хөгжих боломжийг бүрдүүлэх ёстой. Нийтлэг эрхшгийг дэмжиж байгаа, нийтлэг эрхшд үйлчилж байгаа тэр зүйлүүдийг их шийдвэрлэх ёстой. Жишээлбэл бид хэвлэл мэдээллийн менежмент сайжруулахын тулд хууль эрх зүйн орчныг шалгуулах шаардлагатай.
Хоёрдугаар сэтгүүл зүйн салбарын бүх төвшин санхүүгийн хараат бус байдлыг дээшлүүлэх хэрэгтэй байна. Нөгөө талд нь сэтгүүл зүйн салбарын хэвлэл мэдээллийн хэрэгслийн ил тод байдлыг илүү тодорхой болгох ёстой. Жишээлбэл хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн ховцсон эзэмшигчдийг ил тод болгох. Хэвлэл мэдээллийн салбарын санхүүжилт ил тод байх. Ингэж ээж энэний цаана зах зээлийн цэвэр өрсөлдөөн, чөлөөт өрсөлдөөн бий болох юм аа. Чөлөөт өрсөлдөөн өөрөө байхгүй болчиход байхаар хэвлэл мэдээллийн хэрэгслийн хэвлэл мэдээллийн салбарын өөрийн таны ярьж байгаа тэр менежментийг сайжруулах асуудал чинь хоцрогдоод байна. Тийм учраас бид бол тэрийг энийг гэж нэг хоёроор нь тоочлгүйгээр бүхэлд нь том зургаар нь салбараа харж авч нэгдсэн тэр менежментийг хувь сэтгүүлчид редакцуудад хэвлэл мэдээллийн хэрэгсэл бөгөөд энэ салбарт өөрт нь өгөөчтэй байдаг тийм хэлбэрээр хийх ёстой гэж үзэж байгаа. Хэвлэлийн өргөчлөөний тухай хууль маань 1998 онд батлагдсан. Ерөөсөө тал хуус сууж шүү дээ. Гэхдээ энэ хуулийн хүчинд бас ч гэж Монголын чөлөө төвлөл хэвлэлийн өргөчлөө өнөөдөр хүртэл бас оршсоос ирсэн. Одоо бол алийг гэлтгүй бүгдийг л өөрчлөх ёстой тий. Огт шинээр найруулж энэ салбарт дутагдж байгаа иргэдийн мэдэх эрхийг хангахын төлөө, хэвлэлийн өргөчлөөг хангахын төлөө, хараат бус сэтгүүл зүйг дэмжихийн төлөө шаардлагатай бүх зүйл заалтуудыг бүх зүйлүүдийг оруулах ёстой. Жишээлбэл ганцхан жишээ дурдахад сэтгүүлчдийн мэдээллийн их сурвалжаа нууцлах эрхийг энэ хуулиар нэн төрөнд хангаж өгөх ёстой. Ингэхийн бол маш том алхам болно. Өөр хуулиудад бол энэ бол одоогоор бол зохицуулагдсан зүйл байхгүй. Тийм учраас сэтгүүлчид биднээс гарсан хэвлэлийн мэдээ хэн нэгэн эрх мэдэлтэнд таалагдахгүй бол хэн өгсөн бэ гэж асууж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл их сурвалжийг нэгж байна гэсэн. Хуулинд энэ байчих юм бол тэгж асуухгүй болно. Энэ нь өөрөө эргээд иргэдийн мэдэх хэрэг, дээрээс нь хэвлэлийн эрхчлөө энэ хараат бус хэвлэл мэдээллийн хэрэгслэгдэх чинь нөлөөтэй зүйл юм байна. Энэ хэвлэл мэдээ сэтгүүл зүйн салбар буюу энэ ачааг нь өөрөө явж байгаа энэ хүмүүсийн төлөөллийг нь оролцуулаад хууль тогтоогчд өөрсдөө суугаад хуулийн ээжлийн хэсгийн тэр мэргэжлийн хуульчлан суугаад яг нийгмийн сайн сайхны төлөө энэ Монголын арчлалын эрхэмдээд үнэт зүйлийн төлөө чин сэтгэлээрээс ажиллах ёстой. Хэн нэгэн сэтгүүлчид хууль баталж өгч байгаа юм шиг тийм сэтгэлээр хандаж болохгүй. Бид бас өөртөө юм нэгж байгаа юм шиг ийм уур амьсгалаар хандж хэрэггүй. Монгол улс чинь нэг шүү дээ. Тийм учраас Монгол улсын нийтлэг том эрх ашигын төлөө хуулиан хурдан батлах ёстой. Хуулиндаараа хамтдаа ажиллах ёстой. За форумд оролцсон төлөөллүүд болон сэтгүүл зүйн салбарын судлаачид мэрэгжилтнүүдийн тайлбараас үзвэл ер нь сэтгүүл зүйн хараат бус байдал гэдэг бол хөндлөнгийн ямар нэг нөлөөлөлгүй байх, за ямар нэг дарамт шахалтгүй байх тухай ойлголт гэдэг үүднээс хандаж тайлбаруудыг өгч байгаа. За ер нь хэвлэл мэдээллийн ажилтнуудын хөдөлмөрлөх эрхийг хангах, нийгмийн баталгааг хангахтай холбоотой асуудлууд нэлээд төлхөн хөндөгдөж яригдж байгаа. За хэвлэл мэдээллийн бас мэрэгжлийн холбоо салбар байгууллагуудын хувьд өнгөрсөн хугацаанд олон удаагийн судалгаа дүгнэлтүүдийг гаргасан байдаг. За энэ удаач Монголын хэвлэлийн хүрээлэн бас сэтгүүлчдийн хөдөлмөрлөх эрх, нийгмийн баталгаатай холбогдох зарим талын судалгаа дүгнэлтийг гаргасан байна. За энэ судалгааны явцаас үзэгч та бүхэнд хүргэе. За ер нь бол судалгаанд нийтдээ нэг хамрагдсан төлөөллүүдийн дүгнэлтээс үзвэл за нийтдээ 430 гаруй хэвлэл мэдээллийн хэрэгсэл 4400 гаруй ажилтан ажиллаж байна гэсэн дүгнэлт гарсан байгаа. За судалгаанд нийт хамрагдсан хүмүүсийн 2440 гаруй нь бол телевизийн салбарт ажиллаж байгаа. За нийт ажиллагчдын үндсэндээ 55% нь телевизийн салбарт ажиллагчдад бүрдүүлж байна гэсэн үг юм. За хэвлэл мэдээллийн салбарт ажиллагчдын насны бүлгээр нь насны хувьд авч үзвэл за 40 орчим хувь нь 30 хүртэлх насныхан байна. За харин 33% нь 30-аас 40 насныхан байгаа юм. За энэ салбарынхны 54% нь эмэгтэйчүүд байна гэсэн судалгааг хэвлэлийн хүрээлэнгийн гаргасан судалгаанд дурдсан байна. За цалингийн хэмжээний хувьд авч үзвэл 2016 оны үеийнхээс бараг өөрчлөгдөөгүй. За тухайлбал шийдвэр гаргах төвчний удирдах ажилтнуудын цалингийн хэмжээний хувьд 1,800,000 байна. За сэтгүүлчдийнх бол 780,000. За техникийн болон туслах ажилтнуудынх нэг 700,000 орчим төгрөг байгаа. За захиргааны болон үйлчилгээний ажилтнуудын цалин 800,000 төгрөг байна гэсэн судалгааг гаргасан байна. За олон улсын бас зарим байгууллагатай хамтарч хэвлэлийн хүрээлэнгийн гаргасан судалгааны дүгнэлтээс авч үзвэл за Монголын хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнуудын хөдөлмөрлөх нөхцөл, нийгмийн асуудал, цалин хөлсний төвшин, за үйлдвэрчний хэвлэлийн байгуулах хэрэгцээ шаардлагын талаар бас
хэвлэл мэдээллийн байгууллагын салбарын зарим ажилтнууд одоо саналаа илэрхийлээд байгаа. За судалгаанд Улаанбаатар хот болон нийт одоо 19 аймгийн 260 гаруй хэвлэл мэдээллийн хэрэгслийн за бараг 1100 гаруй одоо ажилтнууд хамрагдсан байна. За судалгаанд оролцогчдын одоо 50-аас дээш хувь нь бол телевизэд ажиллагдсад байна. За 19% нь одоо сонин сэтгүүлд, за 8% нь одоо богино долгионы радиод, за 14% нь одоо мэдээллийн сайтад, 2% нь за бусад чиглэлээр одоо ажиллагдсад байгаа юм аа. За судалгаанд хамрагдсан одоо хэвлэлийнхний 77% нь өрхийн орлого одоо хүрэлцдэггүй. За 60 орчим хувь нь бол цалин багтаа, цалингаа өгдөггүй. За өсөх ирээдүй муута. За ер нь бол удирдлагатайгаа зөрчилтөө гэсэн шалтгаанаар 1-4 удаа ажлаа сольсон, тогтвор суурьшил муутай ажилдаг гэсэн одоо хариултуудыг өгсөн байна. За харин 90 гаруй хувь нь одоо хөдөлмөрийн гэрээтэй ажилдаг. За өдөрт дунджаар одоо 9 цаг ажиллаж байгаа. 7 хоногийн одоо 6.5 өдөрт нь ажилдаг. За 7 хоногийн одоо 7 өдрийн зөвхөн хагас өдрийг нь одоо гэр бүлийн хинтэйгээ өнгөрөх боломжтой байдаа гэсэн одоо тайлбарыг бол одоо судалгаанд оролцсон хэвлэл мэдээллийн ажилтнууд өгсөн байна. За үндэсний статистикийн хорооноос бол одоо 2019 оны 1-р улиралд ажиллагчдын сарын дундад цалинг одоо 900 мянган төгрөгөөр одоо тогтоосон бол за хэвлэл мэдээллийн салбарынхны хувьд бол дундад цалин нэг 660 мянга гаруй төгрөг байна гэсэн одоо дүгнэлт гарсан байна. За судалгаанд амрагдсан хэвлэл мэдээллийн ажилтнуудын 60 гаруй хувь нь бол одоо нэмэгдэл цалин авдаггүй. За 90% нь бол одоо нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлдөг. За харин орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагад ажилладаг 3 хүн тутмын нэг нь за нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлдөггүй. За ажилгчдын бараг 40 орчим хувь нь хөдөлмөрийн эрх зүйн мэдлэгээр одоо тааруу байна гэсэн дүгнэлтийг судалгаагаар гаргасан байна. За судалгаанд хамрагдсан ажилгчдын одоо 76% нь одоо сургалтанд суух хүсэлтэй байдаг. За хамгийн гол бэрхшээл бол одоо хөрөнгө санхүүгийн боломж бэрхшээл одоо үүсэж байгаа юм аа. За бэрхшээлтэй тулгардаа гэсэн тайлбарыг өгч байгаа. За салбарын үйлдвэрчний эвлэлийн байгууллага одоо хэрэгтэй гэж одоо судалгаанд хамрагдсан төлөөллүүдийг ихэнх нь үзэж байна. За ер нь цаашдаа одоо тусгаалсан үйлдвэрчний эвлэлийн байгууллагыг одоо бий байгуулах шаардлагатай гэж одоо олонх нь үзэж байгаа юм. За үзэгч та бүхэнд одоо хэвлэл мэдээллийн байгууллагын салбарын ажилтнуудын дунд явуулсан судалгааны дүгнэлт болон за хэвлэлийн эрх чөлөөний өдөр өрнөсөн үйл явдлын талаарх тайлбар хүргэлээ. За дараагийн тайлбарыг хүргэе. За дэлхийн улс орнуудын хувьд бол одоо хэвлэлийн эрх чөлөөний өдрийг ардчлалын төлөө одоо хэвлэл мэдээлэл, за хуурамч мэдээллийн 90 үеидх сонгуул ба сэтгүүл зүй гэсэн одоо сэдвээр байна тэмдэглэж байна. За энэ өдрийг тохиолдуулан одоо нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга илгээлт одоо гаргасан байна. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерришийн одоо илгээсэн илгээлтэд дурдсанаас үзвэл хэвлэлийн эрх чөлөөгүйгээр үнэн шударга нийгэм байгуулах, үнэн зөвийг одоо засгийн эрхэнд байгаа хүмүүст хүргэх боломжгүй юм а гэсэн одоо байр сууриа илэрхийлээд байна. За ер нь бол одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон сэтгүүлчдийн эсрэг хандсан сөрөг үйл ажиллагаа хүчээ авч байна. Сэтгүүлчид ялангуяа эмэгтэй сэтгүүлчид одоо мөрөдлөг хүчирхийлэлд өртөх явдлыг хэсэж байна гэж одоо нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга илгээлттэй дурдаад байна. За дэлхийн олон улс оронд одоо хэвлэлийн эрх чөлөө хомигдож байна. Хүндхэн сорилтуудаа тулгарч байгаа. За олон сэтгүүлч одоо хэвлэлийн нийтлэг үүргээ биелүүлснийхээ төлөө хүчирхийлэл, дарамт шахалтад өртөж байна. Хойр хаал эдэлж байна. За амь насаа алдаж байна гэсэн одоо судалгаанууд гарч байгаа. За ЮНЕСКОгийн тооцоогоор 1994 оноос 2018 оны хооронд бол дэлхийн хэмжээнд бол нийтдээ 1300 гаруй сэтгүүлч одоо амь насаа алдсан гэсэн одоо дүгнэлт гарсан байна. За 99 нь бол 2018 онд амь насаа алдсан гэсэн судалгаа гараад байгаа юм. За ЮНЕСКОгийн удирдлагын зүгээс мөн л одоо хэвлэлийн эрх чөлөөний өдрийг тохиолдуулан илгээлт гаргасан байгаа. За ЮНЕСКОгийн ерөнхий захирал асуулын гаргасан илгээлтэд дурдсанаас үзвэл одоо сэтгүүлчдийн эсрэг гэмт хэрэг үйлдэгчид ямар ч одоо ял шийдвэргүй өнгөрч байгаа нь бол одоо нийгмийн гол аюул болж хувирч байна гэж үзэж байна. За тиймээс энэ болгонд одоо анхааралтай хандах, ер нь хамтдаа хэвлэлийн эрх чөлөөний төлөө одоо тэмцэх ёстой юм аа. За сэтгүүлчдийн аюулгүй байдлыг одоо хангах шаардлагатай байна гэж ЮНЕСКОгийн удирдлага одоо илгээлттэй дурдаад байна. За сэтгүүл зүйн салбарт одоо дайсагнал, эрүүл бус өрсөлдөөн бий болж байна. Ингэснээр одоо хэвлэл мэдээллийнхэн болон сэтгүүлчдэд одоо үл итгэх байдал нэмэгдэж байгаа. За ийм үед бол одоо хэвлэлийн эрх чөлөөг хамгаалах, бодит баримтад тулгуурласан мэдээллийг одоо чөлөөтэй солилцох боломжийг одоо бүрдүүлэх ёстой юм аа гэж ЮНЕСКОгийн удирдлага илгээлттэй дурдаад байна.
За хэл хязгааргүй сурвалжлагчид одоо олон улсын байгууллагаас дэлхийн 180 гаруй улс орныг хамруулж одоо хэвлэл мэдээллийн эрхчлөө, хэвлэл мэдээллийн байгууллагуудын хараа тус байдал, сэтгүүлчдийн мэрэгжлийн үйл ажиллагаанд нөлөөлж байгаа хүчин зүйлс гээд нэлээд олон үзүүлэлтийг харгалзаж хэвлэлийн эрхчлөөний индексийг гаргадаг. За энэ жил одоо мөн ээлжид одоо дүгнэлттэй судалгаагаа гаргасан байгаа. За 2019 оны индексээр бол Норвеги улс бол одоо 3 дахь жилдээ одоо хэвлэлийн эрхчлөөний үзүүлэлтээр бол тэргүүлж байна. За Африк твийн тухайд бол өнгөрсөн жилээс одоо мэдэгдэхүйц бас ахиж гарсан. Тухайлбал Этиоп улс ихтэл одоо 40 байраар ахиж 110 дугаарт эренбүүлэгдэж байна. За Гамби одоо 30 байраар ахиж 92 дугаар байрт багтаж байна гэж одоо судалгаанд дурдсан байна. За харин Венесуелийн хувьд одоо улс төрийн өмнө самуунтай байгаа байдлаас хамаарат 5 байдлаар ухарсан. За 148 дугаар байрт одоо багтсан байна. За Оросын холбооны улсад бол одоо улсын хувьд бол 1 байраар ухарсан. За 149 дугаар байрт жагсаж байна. За бүгд найрамд Хятад ард улсын хувьд бол одоо жилийн жилд бас доогуур төвшөнд бичигддэг. За энэ одоо байдал бол хэвээр байна. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол жагсаалтын 48 дугаарт бичигдсэн байна гэж одоо судалгаанд дурдсан байна. За тойм тайлбараар хөтөлбөр үргэлжилж байна. За ашигт малтмал газрын тосны хэрэглэх газраас өнөөдөр холбогдох мэдээллийг өгөөд байна. За сүүлийн саруудад одоо шатхууны үн нэмэгдэж байгаа. За энэ байдал нь бол одоо дотоодын зах зээлд одоо нефтийн бүтээгдэхүүний үн өсөж байгаа гол үндсэн одоо шалтгаан нь дэлхийн зах зээлээс ихээхэн хамааралтай байна гэж ашигт малтмал газрын тосны хэрэглэх газрын удирдлага мэдээлж байна. За албаныхны мэдээллээс хэдвэл дотоодын зах зээл дэх шатхууны үн сүүлийн 2 сарын хугацаанд 130-аас 140 төгрөгөөр нэмэгдсэн. За дунджаар одоо 1850-аас 1860 төгрөг түрээд байна гэсэн одоо судалгаа гарч байна. За засгийн газрын хувьд бол өнгөрсөн хугацаанд шатхууны үнийг одоо тогтворжуулахын тулд бас тодорхой зохицуултуудыг хийж байсан. Тухайлбал А8, А92 шатхууны онцгой албан татварыг тэгэлж байсан. За харин одоо валютын ханш болон гадаад зах зээлийн өөрчлөлтөөс шалтгаалаад шатхууны үн одоо нэмэгдэж байна гэж одоо холбогдох албаныхан тайлбарлаж байгаа юм. За одоо ашигт малтмал газрын тосны хэрэглэх газрын удирдлагын мэдээллээс үзэгч та бүхэнд хүргэж байна. Дизелийн түлш 1 сард $509 байсан. 1 тонн Оросын холбооны улсаас Роснефтээс манай Монгол улсад нийлүүлж байгаа үн 1 тонн $509 байсан бол 5 сард $640 болсон байна. За энэ дээрээс дизелийн түлш маань бол бас өвлийн түлшнээс зуны түлшинд бас одоо шилждэг. За үүнтэй холбогдуулаад тодорхой хэмжээ үнийн бууралт бас явагддаг байгаа. За 5 сард бол дизелийн түлшин дээр бас $17 нэмэлт бол орж ирсэн. За А22 автобензиныг харьцуулаад үзвэл 1 сард $531 байсан бүтээгдэхүүн маань 5 сард $695 буюу нэг тонн дээр 3 сар, 4 сар, 5 сар дээр нийтдээ $164 нэмэгдсэн байгаа. За 3 сард $39, 4 сард $71, 5 сард $53 ингээд тоон тутамд хамгийн өргөн хөвлөдөд одоо нарт түмний хэрэгжилж байгаа А22 автобензины бүтээгдэхүүн маань бол одоо ингэж нэмэгдэж өсөж орж ирсэн байгаа буюу нийтдээ 31% өсөлттэй орж ирсэн байна. За Брент тосны үн маань 1 сард $538 байсан болвол өнөөгийн байдлаар түр үсэн тийм ээ 70 гарантай $71 буюу бас 33 орчим хувиар тосны үн маань 1 сараас 5 сар хүртэл өсөлттэй бол одоо гарч ирсэн тоо судалгаа бол энэ дэр харагдаж байна. Сүүлийн 5 сарын байдлаар. За дараагийн слайд. За энэ бол Монгол улс дахь бол газрын тосны бүтээгдэхүүний нөөцийн хэмжээ бол энэ дээр бол харагдаж байна. За 4 сарын 30-ны өдрийн байдлаар 80 автобензин 109 хоногийн нөөцтэй, 92 автобензин 49 хоног, дизель түлш 44 хоног, тисэний онгоцны түлш 27 хоног буюу одоо нөөц хангамжийн хэмжээ бол сайн байгаа. Ер нь нэлээд өндөр хангамж нөөцтэй байгаа гэдэг нь харагдаж байна. За дараах яваач. За газрын тосны бүтээгдэхүүний үнийн өөрчлөлтийн шалтгаан дээр бол энэ ямар хүчин зүйлүүд бол шалтгаалж байгаа вэ гэдэг дээр бас түрүүн хэлсэн 3 зүйлээс шалтгаалж байгаас гадна энэ олон улсын байдал бол бас үнийн өрсөлдөнд бол одоо маш одоо эерэг болон сүргээр бол одоо нөлөөллийг үзүүлж явж байгаа. За хамгийн ихний энэ дээр хараад үзсэн бол өнгөрсөн жил 2018 онд Америкийн нэгдсэн улс Иранд тавьсан хориг арга хэмжээнээс холбоотойгоор төгөд тосны үн бол өсөж байсан. Тэр нь 11 сарын 2018 оны 11 сарын 4-ний өдөр явсан. Тэгвэл энэ жилийн хувьд гарснаар Америкийн нэгдсэн улс бол Иранд бүтэн хориг тавьсан. Иранаас бол одоо газрын тосыг импортоор авахыг бүр хоригдсан юм бол зэдэг гарсан. За үүнтэй холбоотойгоор Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга бас мэдээлсэн байгаа.
одоо энэ Иранаас дараах одоо энэ бүгд найрамд хятад ард улс Грек, Энэтхэг, Итали, Япон, Солонгос, Тайван, Турк зэрэг орнууд бол Иранаас бол одоо импорт орол одоо тосоо авдаг байгаа. За хэрвээ энэ импортоор тосоо авахыг цааш үргэлжлүүлэх юм бол тухайн энэ улс орнууд Америкийн нэгдсэн улсын бас одоо хоригт бас давхар орно гэдэг бол бас анхааруулж хэлсэн. Тэгэхээр энэ нь бол бас түүхий тосны энэ үнийн өсөлтөнд бас одоо шууд одоо нөлөөлөл бас үзүүлж байгаа. За мөн бас одоо Лив болон Венесуэл улсын эдийн засгийн байдал одоо тогтворгүй байдлаас газрын тосны үнэнд бас шууд нөлөөж байгаа. За Венесуэл улс бол бас сүүлийн 5-6 жилийн хугацаанд бол анх удаа бол гаднаас буюу одоо нэгэр улсаас одоо тос бүтээгдэхүүн бол импортоор бол одоо авч хэрэглэж байгаа. Энэ тогтворгүй байдлууд шууд бол одоо бас нөлөөж байна. За мөн бас одоо бидний гол одоо газрын тосны бүтээгдэхүүн буюу авто бензин, дизелийн төлөвлөлөө авдаг Оросын холбооны улс нь Европын холбооны улс орнууд түүхий тосоо бол экспорт нь гаргадаг байгаа. Зарим улсууд нь энд дуршгүй газрын тосны хоолойн системд нь холоорын бодисны одоо хүчил тодорхой хэмжээгээр нэмэгдэж илэрсэн тул тодорхой хугацаагаар тос системийг засварлах үйл ажиллагааг нь нэмэгдүүлж түр хугацаанд зогсоосон зэрэгүүд бол бас энэ үнийн өсөлтөн дээр бүтээгдэхүүний хомсолтоор баг зэрэг бол нөлөөлөл оруулж байгаа гэдгийг бас энэ дашинд бол хэлж байна. Мөн бас олон улсын далайн тээврийн холбооны усан онгоцны шатхуун стандартыг 2020 оны 1 сарын 1-р сарын 1-ний өдрөөс өөрчилж байгаа. Энэ бол одоо хөхрийн хэмжээний агуулмжийг бол одоо 3.5-аас одоо 0.5% одоо бууруулах хэмжээтэй гэдэг бол ийм зүйлүүдийг тавьж байгаанаас өмнө өөрчлөлт тодорхой хэмжээгээр нөлөөлөх хүч гэдэг одоо та бүхэнд энэ байгаа уучлаарай мэдээлэл тодорхой харуулъя гэж бодож байгаа. За дараагийн үгснэ. За манай газрын зүгээс авчгүй хэрэгжүүлж арга хэмжээний талаас бол авч хэрэгжүүлэх юм бол Оросын улбаны улсаар Роснефть компанитай төлбөрийн асуудал дээр уян хатан зохицуулт хилжил төслийг хөрвүүлсэн байгаа. За энэ хилжил төслүүдээр юу багтсан бэ гэхээр он гарснаас хойш 2 сард мөн бас сард 4 сард бас Оросын улбаны Роснефть компанитай тодорхой хэмжээний хилжлүүд хийсэн байгаа. За жишээлж хэлэх юм бол компаниуд бүтээгдэхүүн худалдаа авах төлбөрийн өгсөн нь бол одоо 45 хоногийн хугацаатай байдаг. Энэ 45 хоногийн хугацаатайг бид нар 15 хоногийн хугацааг нэмж нийтдээ 60 хоногийн хугацаанд одоо бас буцан одоо төлбөрийг төлөх хугацааны саналыг бол тавьж байна. За мөн бас одоо премиум буюу их л хүртэлх одоо тээврийн үн дээрээс тодорхой хэмжээний хөнгөлт үзүүлэх саналуудыг тавьж байна. Мөн бас Оросын улбаны улсын Роснефть компанитай тухайн жилд улиралд сард худалдаа авалтын хамгийн бага хэмжээ, худалдаа авалтын дээд лимит гэж бол одоо гэрэн дээр одоо заагдсан байдаг. За урд нь бол худалдаа авалтын хамгийн бага хэмжээг сар болгон тооцож тухайн сарда худалдаа авалтынхаа бага хэмжээнд хүрээгүй түүнээс доош худалдаа авалт хийсэн бол торгуул бол навддаг байсан бол одоо манайх хүсэл тавьсны дагуу сар тутамд биш улирал тутамд одоо худалдаа авалтын доод хэмжээг бол тооцдог болоо гэдэг саналыг бас хүлээж авч байгаа. За мөн бас Улаанбаатар төмөр замтай бас хамтарч ажиллаж байна. Оросын улбаны улсаас импортоор орж иж байгаа бүтээгдэхүүнүүд бол бүгд одоо төмөр замаар дамжиж орж иж байгааг та бүгд сайн мэдж байгаа. За үүнтэй холбоотойгоор төмөр замын одоо ачаа тээврийн зогсолтыг Оросын улбаны улсаас нэлээд хожуу хугацаанд одоо маш хэмжээний хаасан материалаар авдаг байсныг одоо дараад нэгж тухай бүрд нь онлайнаар буюу одоо имэйлээр одоо материалуудаа явуулж одоо цаг хугацааг төвлөрөх асуудлуудыг бас шийдвэрлэх талын нэлээд уялдаа толгоонуудаас хийж байгаа. За мөн бас энэ дэлхийн эдийн засгийн үнэтэй уялдуулж шууд үнийн тогтолцоогоо явдаг системийг 2000 сая өнгөрдөг 18 онд 5 жилийн хугацаатай бол гэрээний сонголтыг бол хийсэн байгаа. Энэ маань 2023 он хүртэл бол үргэлжлэнэ гэдгийг бас дахин бас одоо тодорхойлж явсан байгаа. За мөн бас бусад их орны их усрын судалгаа хийж байна. Үүнд бол бүгд найрамд хятад ард улс, Казахстан зэрэг бол одоо манай хөрш орнуудаас одоо бүтээгдэхүүн импортоор болдог бас судалж байна. За ялангуяа бүгд найрамд хятад ард улсын одоо China Oil компанитай бол манай хэд удаагийн бол уулархай хүнд үйлдвэр яам болон ашт малтан газрын тосны газрын зүгээс уулзалтыг бол одоо хийж байна. Тухайд бүгд найрамд хятад ард улсын зүгээс бүтээгдэхүүнийг оруулж ирэхэд бол логистик буюу одоо төмөр замын хэрэгцээ, агуулгын савны хэрэгцээ бас жоохон сул байгаа. Энэ бүгдийг бол бид нэр судалж өшөө бас бусад одоо бомтуудаар одоо автозамаар одоо автосистернээр одоо импортын бүтээгдэхүүнийг оруулж ирэх талын бол судалгааны ажлуудыг бол нэлээд бол идэвхтэй эрчимжүүлж явуулж байна. За улсын нөөцийн шатхууны хадгалах агуулгах савны асуудлуудыг одоо шийдвэрлэхээр ажиллаж байна. За үүндөр бол одоо Аршантын өртөөнд одоо 100,000 тонны хадгалах савны ажлыг одоо урд нь нэмэлт ажлын дагуу дахин эхлүүлэхээр одоо нэлээд маш ойрын түвшинд л одоо хийгдэж байна. За энэ 100,000 тонны хадгалах савны нөөц гэдэг бол одоо та бүхэн мэдж байгаа бол нэлээд юм бол их хэмжээний одоо манай нийт бүтээгдэхүүний бол үндсэндээ бол нэг 8 орчим хувийн хагж одоо нэмж одоо бүтээгдэхүүний агуулгах сав хэмжээг одоо барихын ажлыг бол эрчимжүүлэхээр ажиллаж байна. За мөн бас олон улсын валютын сантай хамтран шатхууны үнийг автоматар тогтоох системийг нэвтрүүлэх
чиглэлээр сая олон улсын валютын сангийн бүх төлөөллүүд бол ирж уулзсан. За үүн дээр бол дуулахаа хүнд үйлдвэр яам, сангийн яам, одоо бусад холбогдох яам, төрийн захиргааны байгууллагатай бол уулзалтыг бол хийж бол ажиллаж байна. За компанийн нөөц хувь хэмжээг бол нэмэгдүүлэх тал дээр бол бас өшөө бас бид нар судалгаа хийж импортоор оруулж иж байгаа бүтээгдэхүүнтэй бол хувийн аж ахуйн нэгжийн компаниудын нөөцийг нэмэгдүүлэх талаар бол бид нар арга хэмжээ авч ажиллаж байна. За энэ хүснэгтэн дээр 2007 оноос 2019 он буюу одоо сүүлийн 12 жилийн хугацаанд Монгол улсын хилээр импортоор орж ирсэн нийт бүтээгдэхүүнийг бол одоо энэ хүснэгтэн дээр бол харуулж байна. За 2003 оны хувьд бол 440 гаруй мянган тонн бол одоо бүтээгдэхүүн импортлж байсан бол өнгөрдөг 2017 онд бол одоо үндсэндээ бол би 2018 онд 1500 орчим бол тонн нийт бүтээгдэхүүн бол одоо импортоор орж ирсэн байгаа. За энэ өнгөний хувьд аваад үзэх юм бол бидний импортоор оруулж ирж байгаа нийт бүтээгдэхүүний 60 гаруй хувийг бол дизелийн түвш эзэлдэг байгаа. За энэ дизелийн түвшийг бол ногооноор тэмдэглэсэн байгаа. За энэ дараагийн энэ цинкертээр бол бусад тосгооны материал. За үүн дээр бол одоо тос, мазут, битум, хий энэ бүгд бол одоо энэ цинкертээр харж байгаа үзүүлэлтэн дээр явж байна. За энэ саарл дээр бол саарл дээр бол дизель явж байгаа. Мамус энэ 90-с дээш актантай бензин дээр бол энэ улбар шарыг бол тэмдэглэж байна. Энэ дээр бол 95, 98 зэрэг бол бүтээгдэхүүнүүд маань гарч ирж байна. За бүдэгт цинкертээр бол 90-с доош актантай авто бензин буюу одоо 80 авто бензин гэсэн үг нь гарч байгаа. Ер нь бол нийт бүтээгдэхүүний 60 гаруй хувийг бол дизель түвш эзэлдэг. Үүнээс 30 гаруй хувийг бол одоо 92 бол дангаар эзэлж байгаа. 5 орчим хувийг бол 90-с дээш актантай бензин бол одоо эзэлж байна. За үлцэн хувийг бол тосгооны материал зэрэг бүтээгдэхүүнүүд эзэлж байна. За ингээд харьцуулж үзэх юм бол өнгөрдөг 2018 онд сая 870 орчим мянган тонн нийт бүтээгдэхүүн бол газрын төсний бүтээгдэхүүн Монгол улсын хилээр бол импортоор орж ирсэн. За харьцуулаад үзэх юм бол энэ дизелийн төлсүүд хэрэгцээ бол нэлээд зонхож бүтээгдэхүүн хэрэглээний нэмэгдлээнд нэмэгдсэн. Уул уурхайн салбар болон энэ бусад одоо салбаруудын үйл ажиллагаа эрчимцэнтэй холбоотойгоор бүтээгдэхүүний хувь хэмжээ бол өсөж орж ирсэн бол энэ бүтээгдэхүүнээс харагдж байна. За шатхууны үнийн нэмэгдэлтэй холбогдуулж ойрын үед одоо бодлогын ямар нэг зохицуулт хийх талаар албан ёсоор хараахан яригдаагүй гэдэг тайлбарыг одоо их сурвалжууд өгч байна. За харин манай улсын одоо газрын тосны салбар болон нефтийн зах зээлтэй холбогдох одоо зарим тоо судалгааг үзэгч та бүхэнд танилцуулъя. За уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас одоо зарим судалгааг гаргасан байгаа. За тухайлбал нефтийн бүтээгдэхүүн, газрын тосны бүтээгдэхүүний хэрэглээний өнөөгийн нөхцөл байдал хэдийн төлөвтэй холбогдох судалгаа байна. За энэ судалгаанаас үзвэл 2007-оос 2012 онд улсын хэмжээнд нийт одоо 639 мянган тонн газрын тосны бүтээгдэхүүн хэрэгжилж байсан байна. За дээдл нь одоо 1 сая 200 мянган тонн одоо газрын тос хэрэгжилсэн гэсэн судалгаа гарсан байгаа. За 2014 онд 1 сая одоо 300 мянган тонн, 2015 онд 1 сая одоо 190 мянган тонн. За 2016 онд 1 сая 200 мянга, за 2017 онд 1 сая 400 мянган тонн одоо газрын тосны бүтээгдэхүүн хэрэгжилсэн байна. За 2018 онд 1 сая 540 мянган тонн хүрсэн. За 2019 онд 1 сая 600 мянган тоннд одоо хүрэх болов гэсэн тооцоо гаргасан байгаа. За 2020 онд 1 сая 700 мянган тоннд одоо хүрэх төлөвтэй байна гэсэн судалгаа гаргаад байгаа юм. За харин газрын тосны одоо бүтээгдэхүүний импортын хувьд авч үзвэл одоо улсаар нь ангилж одоо бас холбогдох судалгаа гаргасан байгаа. За 2017 оны байдлаар ихэд Оростой холбооны улс одоо 97%-ийг нь эзэлж байна. За бүгд найрамдах Хятад ард улс 1.7%, за бүгд найрамдах Солонгос улс одоо тэг зууны 60%, за бусад их усрүүд бол тэг зууны 50%-ийг одоо эзэлж байгаа юм аа. За цаашдаа бол ер нь эдийн засгийн өсөлтөд уялдаж одоо нефтийн дотоодын хэрэглээ одоо нэмэгдэх төлөвтэй байна гэж одоо үзэж байгаа. За уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас одоо бас зарим тоон судалгаануудыг гаргасан. Тухайлбал 1998-аас 2007 оны хугацаанд бол газрын тосны нийт олборлолт одоо 6.9% байсан байна. За 1998-аас 2017 оны үзүүлэлт байна. За экспортын хувьд бол 6.6 сая тонн байсан. За төсвийн орлогын хувьд бол 1.3 их 80 төгрөг төрсэн гэсэн одоо судалгаа гаргаж байгаа. Газрын тосны нөөцийн хувьд бол одоо баталгаат нөөцийг 330 сая тонн гэж үздэг. За ашиглалтын нөөцийг бол за 43 сая тонн гэсэн одоо судалгаа гарсан байгаа. За хайгуулын чиглэлээр бол нийтдээ одоо 18 компани 22 талбайд ажиллаж байгаа. За харин ашиглалтын 2 одоо аж ахуй нэгж 3 талбайд одоо үйл ажиллагаа
явуулж байна гэсэн мэдээллийг одоо албаныхан өгөөд байгаа юм аа. За тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. Хэсэг хормын дараа та бүхэнд гадаад мэдээний албанаас бэлтгэсэн тоймыг хүргэх болно. За студид редактор Монголын ажиллаж байна. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн тойм тайлбарыг хүргэх болно. За үзэгчтэй орой минь төргий. Тэгэхээр өнөөдөр олон улсад Морслонгосын удирдагч Ким Жон Уны эцэг нөхөдтэй ах Ким Жон Намын хэрэгтэй холбоотой мэдээлэл болоод за Wikileaks сайтыг үндэслэгч Julian Assange-ийн хэрэгтэй холбоотой мэдээллийг бас үзэгчтэй энэ цагт томилон хүргэе. За Малайзийн дээд шүүхээс Морслонгосын удирдагч Ким Жон Уны эцэг нөхөд ах Ким Жон Намын амь насанд халдсан одоо хэрэгтэй холбоотой гэж үзээд Вьетнамын иргэн Дон Ти Хуангт 3 жил 4 сарын 20 хал оносон. За шүүгдэгч Ким бурууга тухайн одоо шүүх хурлын үеэр хүлээсэн учраас Малайзийн прокурорын газраас энэхүү одоо түүнд ялыг нь одоо хөнгөлүүлж өгсөн. За харин одоо түүний ял эдлэх хугацаа энэ сарын 2-ны өдрөөр буюу за өчигдөр дуусч тэрээр өнөөдөр суллагдаж байна. Куала Лумпурын дэд шүүхийн төлөөлөгчийн мэдээлж байгаагаар Вьетнамын иргэн өнөөдөр одоо эх орондоо буцаж байна. За гэхдээ Ким Чен Намын одоо үхэлд буруутай гол буруут нь бас олдоогүй гэж тус улсын шүүх үзэж байгаа юм байна. За одоогоос 2 жил гаруй өмнө буюу 2017 оны 2 дугаар сарын 13-ны өдөр Малайзийн нийслэл Куала Лумпур хотын нисэх онгоцны буудалд Морслонгосын нэгэн иргэний одоо бие майдал гинт муудаж улмаараас амь алдсаа хэрэг гарсан. За шинжилгээгээр бол түүнийг мэдрэл сайжруулагч BX бодисоор хордуулсан болох нь тогтоогдсон. За уг бодисыг бас химийн зэвсгийн тухай олон улсын конвенцээр хоригдсан байдгийг ч бас тухайн үед мэдэгдэж байсан. Куала Лумпурт амиа алдсан хүн нь бас МЮОНРТ-ийн залуу удирдагч Ким Жон Уны эцэг нөхөд ах Ким Жон Нам байсныг бас тухайн үед тогтоож байсан тухай мэдээлэлүүд бас явж байсан. За Малайзийн тал Индонез Вьетнамын иргэдэг энэ хэрэгт сэжиглэн баривчилсан төдийгүй өөр бусад бас 4 хүний хамтаар одоо энэ хүү хэргийг одоо үлдсэн гэж буруутгаж байсан юм. За эдгээр иргэдэг 2017 оны 2 дугаар сараас хойш хоригдсон. За шүүхээс оноос ялын хугацаа болоод өнгөрсөн хугацаанд шоронд хоригдож байсан хугацааг одоо оролцуулж тооцсноор энэхүү одоо Вьетнамын иргэний ялын хугацаас дуусч байна. Вьетнамын иргэн Дон Ти Хуангоос гадна Ким Жон Намын хэрэгт Индонезийн иргэн Сити Айшахыг Малайзийн шүүх буруутай хэмээн үзэж сэжиглэж бас мөн хорж байсан. За харин түүний хувьд бол өнгөрсөн 3 дугаар сарын 12-нд болсон Малайзийн шүүх Морслонгосын удирдагч Ким Жон Уны эцэг нөхөд ах Ким Жон Намын амь насыг хөнөөсөх хэрэгт сэжиглэгдсэн Индонезийн иргэнд үүсгэсэн одоо хэргийг хэрэгсэхгүй болгоснаас тухайн үед мэдэгдэж байсан. За Малайзийн тал прокурорын хүсэлтийг бас хүлээн авч сэжигтнийг суллсан боловч яг тухайн үед бол яг ямар шалтгаан үндэслэлээр одоо хэргийг хэрэгсэхгүй одоо болгож байгаагаас тайлбарлаагүй. За өөрөөр хэлбэл энэхүү одоо хэрэг бол ингээд хаагдж байна гэсэн үг. Тухайн үед сэжигтэн Сити Айшахын өмгөөлөгчийн мэдээлж байснаар бол Индонезийн иргэн Сити Айшах шүүхийн одоо ир гарсны дараагаас элчин сайдын яаманд очсон. За өмгөөлөгч нь шүүхийн шийдвэрт бас талархаж байгаагаа тухайн үед илэрхийлж Сити Айшахыг одоо гин буруугүй гэдэгт итгэлтэй байгаагаа тухайн үед бас мэдэгдэж байсан. За Индонезийн иргэн Сити Айшах болоод Вьетнамын иргэн Дон Ти Хуанг нарыг 2017 онд Куала Лумпур нисэх буудал дээр Ким Жон Намд хордуулагч бай зөнөртүүлж амь насанд нь хүрсэн хэрэгт бас буруутгаж баривчилсан. За хоёр гол сэжигтний хувьд бол шалгалтын явцад хэрэг хүлээгээгүй өөрсдөө телевизээр шоу нэвтрүүлэхэд оролцсон гэж ойлгож энэхүү үйлдэлүүдийг хийсэн гэж тухайн үед бас прокуроруудад мэдүүлж байсан юм. За одоо Вьетнамын иргэнд холбогдох хэргийн шүүх хурал бол энэхүү одоо болж дуусч одоо энэхүү одоо хэрэг одоо үүгээр хаагдаж байна. За энэхүү хэрэгт бас Морслонгосын иргэн одоо холбоотой боловч бас тэд хэргийн одоо дараахан Малайзийн хэлийг давсан гэж одоо Малайзийн цагдаагийн газраас мэдээлж байсан. За энэхүү МЮОНРТ-ийн удирдагч Ким Жон Уны эцэг нөхөдтэй ах Ким Жон Намын хэрэгтэй холбоотой одоо бүх сэжигтнүүд суллагдаж энэ хэрэг бол үндсэндээ хаагдаж байна. За Морслонгосын талаас Ким Жон Намын энэ хэрэгт ямар нэг холбоо хамаарал байхгүй гэдгээс удаадаараа тухайн үед мэдэгдэж байсан. За харин одоо дэлхийн зарим улс орнууд тухайлбал Морслонгос, Малайзийн талаас Пеняныг бас энэ хэрэгт ямар нэг байдлаар бас холбоотой хэмээн сэжиглэж байгаагаа илэрхийлж байсан. За эцэг нөхдөд ах Ким Жон Намын тухайд бол олон жилийн өмнө эцэг Ким Жон Ил одоо залгамжлагч болно гэдэж байсан боловч одоо сүүлд одоо удирдагч эцгийнхээ итгэлийг алдсан учраас гадуурхагдах болсон гэж хэвлэлүүд бас мэдээлдэг. За
тэрээр Макод цагаачлан амьдарч байхдаа Пиняны дэглэмийг бас шүүмжилсэн мэдээллүүдийг бас тухайн одоо амьдарч байх цаг үед бас үе хийдэг байсан зэрэг нь одоо Пиняныг энэ хэрэгт холбоотой гэж магадгүй гэж сэжиглэх бас нэгэн одоо үндэслэл болж байна гэж хэвлэлүүд онцолж байна. За одоо олон улсад бараг одоо 2 жил гаруй дараа Ким Жон намын хэргийн хамгийн одоо гол хоёр сэжигтний шүүх хурлыг хийж нэг нь ямар нэг одоо холбоогүй хэмээн сулалсан бол зарим нөгөөхөн сэжигтний ялыг өмнөх одоо хоригдож байсан хугацааг нь оролцуулж тооцсон сулалсан нь бас анхаарал татаж байна гэж хэмжээчүүд дүгнэж байна. За зарим ажиглагчдын хувьд бол энэ хэргийг Малайзийн улс төрд гарсан өөрчлөлт шинжилэлттэй ч бас холбон зарим хэвлэлүүд шинжээчүүд тайлбарлаж байна. За тухайлах юм бол энэхүү хэрэг бол анх 2017 оны 2 дугаар сард гарсан. За яг энэ цаг үед бол Малайзийн ерөнхий сайдаар Najib Razak бас ажиллаж байлаа. За харин өнгөрсөн оны 5 дугаар сард түүний нам ялагдаж сүрэг хүчний удирдагч Махатхир Мохаммед ерөнхий сайд болсонтой бас холбон. За ялангуяа одоо Малайзийн улс төрд гарсан нөхцөл байдалтай холбогдуулж одоо энэхүү одоо хэрэг бас хаагдсан байж болзошгүй маа гэж сэжиглэж байна. Олон улсад нууц мэдээллийг задруулдаг гэдгээрээ бас олонд танигдсан Wikileaks цахим хуудсыг үндэслэгч Julian Assange-д холбогдох хэргийг шүүхийн сонсгол Westminster-ийн шүүхэд болж байна. За энэ лавга гарагт эхэлсэн шүүх хуралдаанаар түүнд 2012 онд барьцаагаар сулалсан нөхцөлийг зөрчсөн хэрэгт буруутгаж 57 хоног буюу за ойролцоогоор бараг 1 жилийн хугацаанд 20 хял оноогоод байгаа юм. За харин одоо түүнийг Америкийн талаас шилжүүлэн авах тухай шүүхэн сонсгол бас эд үргэлжилж байна. За Julian Assange-ийн хувьд бол өөрийгөө Америкийн нэгдсэн улсын талд шилжүүлэх өгөхийг зөвшөөрөхгүй гэдэг байр сууриас Westminster-ийн одоо шүүхийн сонсголын үеэр илэрхийлээд байна. За олон улсад нууц мэдээллийг задруулдгаараас танигдсан Wikileaks цахим хуудсын үндэслэгч Julian Assange-ийг өнгөрсөн 4-р сарын эхээр Лондон дахь Эквадорын элчин сайдын яамны байрнаас Британий цагдаагийн албад баривчилсан. За Австралийн иргэн Julian Assange бол Шведэд хүчингийн гэмт хэрэгт буруутгагдаж улмаар Швед шилжүүлэхээс сэргийлж 2012 онд Эквадор улсаас улс төрийн оргил авч Лондон дахь Эквадорын элчин сайдын яамд сүүлийн 7 жилийн турш хорогдож байсан. За мөн одоо түүнийг Америкийн бүрийн нууц мэдээллийг задруулсан хэрэгт буруутгаж байна. За Америкийн хууль зүйн яам Julian Assange-ийг Америкийн тагнуулын ажилтнуудтай хувилдаж засгийн газрын компьютерийн нууц үгийг эвдэх оролдлого хийсэн үндслээр буруутгаж байгаа. За хэрвээ одоо түүнийг Америкт шүүвэл 5 ба түүнээс дээш жилийн одоо 20 хял оноож магадгүй байгаа юм байна. Вашингтоны хувьд бол түүнийг шилжүүлэн авах хүсэлт гаргасан нь түүнийг Америкийн нууцын зэрэглэлд хамаарах мэдээллүүдийг олон нийтэд тараасны дайн холбоотой гэж мэдээлж байна. За Assange-ийн хувьд бол Wikileaks цахим хуудсыг ч одоо хөгжүүлсэн гол зорилго нь энэ гэж бас хэлж болох юм. 2006 онд тэрээр нууцын зэрэглэлтэй мэдээлэл гэрэл зургуудыг олж авах, олон нийтэд ил болгох үүднээс Wikileaks сайтыг бол анх үндэслэж хөгжүүлж ирсэн. За энэхүү байгууллагын тухайд бол Америкийн цэргүүд Иракт нисдэг тэрэгнээс энгийн иргэдийг буудаг хүнэж байгаа бичлэгийг тарааж улмаар 4 жилийн туршид олон улсын мэдээллийг толгой мэдээнээс гараагүй гэж Британий хэвлэлүүдэд мэдээлдэг. Америкийн тагнуулын байгууллагын шинжээч байсан Chelsea Manning Америкийн нууцын зэрэглэлтэй 700 гаруй мянган мэдээ материалыг бас задруулсан хэрэгээр өнгөрсөн 2010 онд бас барьжлагдаж байсан. За Британий эзлэгийн газар хэрвээ одоо Америкийн нэгдсэн улс Julian Assange-д цаазын ял тулах гаруулж за түүнийг Вашингтонд шилжүүлж өгөхгүй гэдгийг бас тухайн үед мэдэгдэж байсан. За мөн одоо үүний зэрэгцээ Шведийн прокурорын газар Assange-г баривчилсантай холбогдуулж түүнд холбогдох хэргийн мөрдөн шалгалтыг бас сэргээх асуудлыг судлаж байгаагаа мэдэгдсэн. Шведийн прокурорын газраас 2012 онд Assange-г бэлгийн хүчирхийлэл үйлдсэн хэрэгээр бас мөрдөн шалгаж улмаар баривчлах зөвшөөрөл бас гаргуулж байсан боловч тухайн одоо Assange баривчлах зөвшөөрлийг зөрчиж 3 дахь улсаас улс төрийн оргил авсан учраас энэ хугацаанд мөртлөгөө одоо төр зогсоол байсан бол за яг одоо эдгээр өдрүүдэд ерөнхийдөө сэргээж магадгүй гэсэн мэдээлэл бас олон улсад давмгаа явж байна. За олон улсын иргэд Assange-г баривчилсантай холбогдуулж бас дуу хоолойгоо илэрхийлсээр байна. Хэвлэлийн эрхчлөөний төлөө тэмцэгч хил хязгааргүй сэтгүүлчид байгууллага Британи Assange-г Америкийн нэгдсэн улсаар шилжүүлэхгүй байх ёстой. Завч нь Америкийн хуулиар нууц мэдээллийг задруулсан сэтгүүлчид оноо хуулийн хариуцлага нь хит одоо чанга байдаг учраас түүний аюулгүй байдал болоод хүнд байдалд орж болцсошгүй гэж уриалсаар байна. За Julian Assange бол Австралийн иргэн иймд одоо Австралийн гадаад харилцааны яам Assange-тай уулзах консулын үйлчлэгээ дэмжлэг үзүүлэх эрх авахын тулд бүх талын арга хэмжээ авч ажиллаж байгаагаас мэдэгдсээр байна. За мөн одоо энэ үеэр
зүүнсний байгууллагын хүний эрхийн төлөө тэмцэгчид Julian Assange-тай уулзах, за мөн түүнд холбогдох хэргийн нотлох баримттай танилцах боломжийг бас эрэлхийлж байгаа. Энэ хүсэлтэд Британий засгийн газар бас тавихаар төлөвлөж байгаа. За Оросын холбооны улсын засгийн газар WikiLeaks-ийг үндэслэх Julian Assange-ыг баривчилсантай холбогдуулж бас түүний эрхийг зөрчихгүй гэдэгт итгэж байгаагаас өмнө нь илэрхийлж байсан. За Сидней улаад Лондон хотуудад Assange-ыг дэмжсэн жагсаалууд бас өнгөрсөн сард хэд удаа болсон. За энэ удаа ч бас мөн адил Вестминстерийн шүүхийн гадна цугласан иргэд түүнийг дэмжиж байгаагаа илэрхийлэн жагсаж байна. Зөвхөн бид өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол анхаарал татсан мэдээллүүдээс бас таймлж тайлбарлаж хүргэлээ. За баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаараа мэдээ хүргье. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.